Өнгөрсөн оны эхний 9 сарын байдлаар анхны шатны шүүх улсын хэмжээнд гарсан 35246 хэрэг маргааныг хэнэн шийдвэрлжээ. Үүнээс хүнийг санаатаа алсан 195. Бусдын бие махбодад хүнд гэмтэл санаатаа учруулсан 199. Бусдын хэд хөрөнгийг хулгайлсан 1280. Танхаарсан 550. Хүчингийн 140. Эд зүйлийг хууль бусаар нэвтрүүлсэн 23. Тайврын хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдал. Ашиглалтын журам жирдсэн 464. Бусдын эд хөрөнгийг дон дээрэмдсэн 149 гэмтэргийг хэнэн шийдвэрлжээ. Эдгар Эйс эрүүгийн хэргийн 68.8% даслан шийдвэрлэж. Яллагдагч нарт хуулийн дагуу хариуцлага ногдуулсан байна. Дээрх гэмтэргийн улмаас хувьхан албан байгуулагд 23.9 тэрбум гаруй төгрөгийн эд зүйлийн хохирлууж ирж 393 хүний амнаас хохирчээ. Шүүхээр шийдвэрлэгдсэн эрүүгийн хэргийг төрлөөр нь авч үзвэл өмнөх оны мөн үеийнхээс хүчингийн хэрэг 8.5% өссөн байхад хүнийг санаатай амнасыг нь хохироосон гэмтэрэг 5.8% буурсан үзүүлэлттэй байна. Ер нь манай улсад хүчингийн гэмтэргийн тоо ер буурахгүй байгаа бөгөөд морин дулаан цаг болоход бүр чигэсдэг. Учир нь энэ үед охид бүсгүйчүүд нэмгэн хувцсанд орж бэй галбарны жинхэнэ төрхөөрөө нүдэн тусдагдвал зарим нэг моног ирчүүдийн сэрлийг хөдлөгдөг байна. Тиймээс тэд эхлээд гууч нэг үзээд болохгүй болохоор нь хүчирхийлдэг тал бий. Ийм хэрэг найз нөхөд ах дүүс амаатан садны хүрээнд эхвчлэн гардаг бөгөөд олонд мэдэгдсэн огт мэддэггүй хүчний хэрэг гардгийг бүгэмэд. Гарах гарах та он заяа үлтэй хэрцгий түрмгий гараад байгаа нь харамсалтай. Хүчингийн хэрэг хөдөөхээр хонь малын бэлчээрт орц хонголд эзгүй орон байранд гардаг байсан бол хэдүүгээ гудамж талбайд гарахаас гадна машинаар хүч төрөн амчваад хүчин дэх явдал олж ирчээ. Саяхан нэг шүн дээг их чимэгтэйг орой ажлаасаа дараад ганцаараа явж байтал нэг машинтай залуу хажууд нь ирж зогсоод "Ой бүсгүй. Би чамайг ирч нь хүргэдэг." гэхэд дээ бүсгүй машинд суужээ. Тэгтэл арын суудалд дэвдэж байсан нэг залуу нь өндөж ирээд дээгийн араас барьж яваад нүдийг нь давгаар бочгосон байна. Тэгээд хаашааж явсан бүүмэд нилээд дэвж угаад нэг газар ирж дээг машинаас буулгаад мань хоёр залуу шууд хүчирхийлсэн байна. Дараа нь дээгийн хөл гарыг хүлж "Чи өнөө шөнө энд хонох болжтэй. Амд гарсандаа баярл. Маргааш өглөө гэхэд сайн санаад хүмүүс чиний хүлээсийг тайлж нүдний чинь боолтыг авах болно" гээд машинаа асаагаад явчихаж. Дээв үсгүй машин данх суухтаа номерыг нь харж амжаагүй. Жолооч залуу хар нүдний шил зүүсэн байсан тул түүнийг дараа нь таних боломжгүй байж л дээ. Моног эрчүүд жохом үүнийг л ашигласан байгаа юм. Өчингийн хэргийн дийлийн хувийг шоронгоос суллагцсан. Нэг ёсондоо эмэгтэй хүнтэй хэдэн сар жилээр хавтаагүй. Агсэрсэн этгээдүүд үлддэг болхон тогтогджээ. Шоронгоос суллагцсан этгээдүүд хагсаагаа гаргахын тулд шинэ орой ганц нэгээрээ яваа охид бүсгүүчүүдийг зүгээр явуулхаа байсан байна. Ядхад ярг ихчээр сүүлийн үед ялтангуудыг орих хугацаанаас нь өмнө тэнсэн харгалзан суллах хавдал эрс ихсжээ. Сүүлийн 6 сарын байдлаар хуулийн дагуу зохих ялаа эдлэн хүмүүжж байсан 1290 хоригдлыг тэнсэнгээр суллаж 71 хоригдлыг хорих ялаас чөлөөлсөн бөгөөд 228 хоригдлын эдлээгүй үлдсэн ялыг өөр төрлийн хөнгөн ялаар сольж 1200 хоригдлын ял эдлэх дэглэмийг бууруулж өгсөн байх жишээтэй. Тэнсэнгээр суллагдсан 1290 хоригдлын шуухам хідэн хүчингийн хэрэг үйлдэл бол найз нөхөд ах дүүс хамаатан садны хүрээнд хүчингийн хэрэг үйлдсэн бол цагдаагийнхан огт мэдлэг өнгөрсөн байж таараа. Яагаад гэвэл ах дүүс хамаатан садны хүрээнд хүчингийн хэрэг үйлдлээ гэхэд эхвчлэн зогцоод өнгөрдөг. Эсвэл цагдаад мэдэгдвэл алан тал нь гэж айлхан сүрдүүлдэг бөгөөд эдүүгээ хичнээн өхөд бүсгүй дээрх маягийн дарамтанд бусдад хүчндүүлээд дуугүй явж байгааг тооцоолох аргалга. Үүнд ядуу зүдүү амьдрал бас зохих хэмжээгээр нөлөөлдөг бөгөөд хүчирхийлэгч итгээд хүслэг гүйцээсний дараа
Эмд үлдлээ мөнгө төгрөгөөр зариулах нь олонтой. Хүчин дүүлсэн эмэгтэйчүүд ч шүүх сэргийлэхээр явж цаг цаваа алдахгүй тулд мөн нэр нүрэ бодоод хүчирхийлэгчээс хэдэн төгрөг аваад халбалгүй салдаг болт. Өчингийн хэрэгээр хоёр чуда ял эдэлсэн дансрынгийн зүг жаргал гээгчэд. Саяхны нэг шин ганцаараа явсан нэг эмэгтэйг гиндүүлэн барьж аваад эцгүй байшинд авчираад хүчин тэхий завдчихэ. Энэ үед бүсгүй самбайчлан нэг давхрын цонхоор гарч цугдах санаатай үсрээд гэмтгэд зүг жаргал эмлэг дуудахын оронд бие хамгаалах чадваргүй болсныг далимдуулж хүчинтсэн байгаа юм. Харин түүнийг азар амьд үлдээсэн бөгөөд бүсгүй түүнд түнэрхэж гомрохолгүй аятайхан үйлч хэлэлж амь авч гарч чадсан байна. Үүнд бүсгүй буруутгах үндэс байхгүй бөгөөд хэрвээ дүнээ муутай аймхай бүрэг номоо нэгэн байсан бол зүг жаргалыг элдвээр харгалж чадлгүй амь алдах байсан биз. Луусангийн шоронгоос суллагдсан зарим хүүхнүүд Монголд амьдрах ямар ч нэр нүргүй боломжгүй болчихдг нь зөв ёсны хаж. Учир нь дээд таньдаг мэддэг хүмүүсээ л овердаад зарим нь бүр дүрсэн ахтуу хамаад нь садна хүртэл сүнсгүй л овердаад шоронд орсон болохоор аргачгүй юм. Тиймээс шоронгоос суллагдаад гадаадын хайлныг орон руу дөрвхийг л бүхнээс илүүд үздэг байна. Яагаад гэвэл гадаад оронд түүний өмнөх бузар булааг хинч мэдэхгүй. Улан хүүгийн цэцгэн хэмэх бүсгүй 2010 онд дөрөсөн ахыгаа сүнсгүй лөөвөрдөөд 3 жилийн ял авч Луусангийн шоронд очжээ. Гэвч түүнийг 2013 онд шоронгоос суллагдахад хинч тоож авч хэлэлцсэнгүй. Ахトゥ хамаатан садныхаас нь гадна найз нөхдөнч нэг нүдээрээ харсангүй. Тэмээс цэцгэ гадаад руу гарахар шийджээ. Тэгээд хэд таар дамжаад Хонконг руу гарсан байна. Тэнд дамжил болохдоо бааранд дайчих бүжиг хийдэг байж. Ингээд түүний хэрэг сонирхуулъя. Үчи хэдэн настайгаас дайчих бүжиг үжиглэж эхэлсэн бэ? Өвөө эмээ хоёр маань уртын дуу их сайхан дуулдаг байлаа. Би жаахан охин байхдаа өвөөгөө уртын дуу дуулахад хамгийн хувцаа тайлж идчихэд өргөн тал тэр их гоё зэрэглэрүү гүүмэр санагддаг байж үлээ. Тэрнээсээ болоод ч юм уу урлагийн хүн болохыг мөрөөдөж эхэлсэн. Баталгүй сургуульд ороод хүүхдийн ордны бүжгийн дугууланд орж бүжиглэж 18 наснаасаа эхлэн дайчих урлагийг сонирхож эхэлсэн. Гэвч сургуулийн зардал энэ төрөөс болоод заллингийн хэрэг рүү халтарч орсон тоо. Тэгхтээ бүр төрсөн ахыхаа байрыг зарад түүнийг орон гэргүй болгочихсон. Үүнээс олж манай хамаатан саднууд намайг үзч чадхаа байсан. Луусангийн шоронд 3 жил болоход намайг хинч эргэж тайраагүй. 2013 онд суллагдаад гарч ирэхэд ахトゥ хамаатан саднууд маань "За чи одоо хэний байрыг лоовердж голомтыг нь самрах гээв. Биднээс холхон яв" гээд шууд л хөөч туусан. Ахトゥ нара лоовердад шоронд орох шиг болоо хэм байдаггүй юм бэлээ. Хар илэгтэй хүн лоовержчихсан бол дэгсхийгээд мартагтаад өнгөрн шүү дээ. Хонконгт бүжиглэх ямар байсан бэ? Би тэнд очиод дөрвөн монгол бүжигчин хүүхэнтэй хамт амьдарч байлаа. Тэд маань надаас сөрүүлээд Хонконгт очихсан байсан болохоор надад нэг их бэрхшээл гараагүй. Би бааранд хүний өмнө гараад нүцгэн бүжиглэхэд хөгжим тайцтайгаа ослоод сэтгэл их гоё мэдрэмж төрөөд явчихдаг байлаа. Анханасаа л Хонконгт бүжиглэхэд их амар байсан. Намайг ямар дайнхан биш гэж бодохоор их чөлөөтэй сэтгэл хангалуун болчихдог. Харин яг миний мэдрэмжийг заавал секстэй нарийн холбох шаардлагагүй. Зүгээр л урлаг гэд ойлгоход болно. Бидний там бүсгүй лесби маягийн бүжиг бүжиглэхэд Хонконг залуус алга ташаад сүйд болдог байсан. Үүнийхэн хэрээр мөнгө чих олсон. Ямар сайн дайл өөртөө нэг байрны мөнгө, ахтай нэг байрны мөнгөтэй эрхүүлээд. Нөгөө лөөвөрдсөн байрныхан үнийг төлсөн хэрэг үү? Тэгэлгүй яхав.
Ингэсний хүчинд би өнөөдөр ахトゥ хамаатан садныхан өдөөс ихсэлж харахтайга болоод байна. Хүн алдаж болно. Хамгийн гол нь алдаагаа ухаарат нэг өсөнд омдоосон хүнийхэн сэтгэлийн шархыг нөхөх сэтгэлийн тэнхээтэй байх хэрэгтэй. Энэ утгаараа би Хонконгт байх 5 жилийн хугацаанд ахыгаа хохирлыг барагдуулна гэж цаг ямагт боддог байсан. Ингэж хүчилснээ ачаар 2018 он гэхэд ахынхаа байрны мөнгө хийсэн. Тэгээд наашаа явах гэсэн боловч өөртөө бас нэг байрны мөнгө хиймээр санагдаад бааранд өдөр шөнөгүй бүжгэлсэн дээ. Ноолгүй хэлэхэд зарим хүнд би үнэлдэг байлаа. Үүнийг нугаад яах вэ? Тэртээ тэргүй ойлгомжтой шүү дээ. Биднийг тайзан дээр гараад бүжгэлж явахад заримдаа үн хайлцах худалдаа явдаг. Тэгээд хамгийн өндөр үн хэлсэн хүнтэй секс дэх шаардлага гардаг. Гэхдээ Хонконг ирчүүд надад огтхонч таалагддаггүй байсан. Тэд зэрэгэлд орох би үнэлэгчэд сэтгүүл дээр өөрийгөө сурталчилдаг. Дунд зэрэгэлд орох би үнэлэгчт нь гудамжинд өөрийнхөө утас хаяг гихмэд танилцуулгыг дараагаар зогсож байдаг. Биеийн үнэлэгчдийн ихэнх нь төр хоршин суугч оюутан охид байдаг. Тэр бүхэл мазохист маягийн биеийн үнэлэгч хүүхнүүд хүртэл бий. Би дунд зэрэглэх байсан болохоор хаяа гудамжинд зогсдог байсан. Ахиухан мөнгө олохын тулд л энэ шүү дээ. Хэрвээ би өөртөө байрны мөнгө хэлгүүгээр Монгол дэрлээ гэж бодход амьдрахын эрхэнд дахиад л лоувер хийж магадгүй гэж утсан л та. Юурын аливаа хүн төрөлхийн ловерчин байдаггүй. Харин амьдрч буй орчин нь ловер лөө яах чаргагүй дүлгчгдэг болохыг би Хонконгт байсан эдэн жилд л ухаарлаа. Тэгэхээр Монгол улс маань ловер лөө дүлгдэг орн болж таарч байна уу? Миний хувьд гэвэл тийм. Гэхдээ улс төрчдөөс эхлээд том жижиггүй л ловер хийж байгааг хэн хөнгүй л харж байна шүү дээ. Ус төрчд бол ловер хийсэн ч эндээ хөөж болоод байдаг. Харин ч бусдад ад үзэгдэхгүй баян тансагаараа гайхуулаад сайхан амьдрахыг яана. Монгол дээрээд найз залуутай болж амьдсан уу? Одоохондоо үгүй. Надад боловсралтай царайлаг гэдэг ч юм уу тийм их хүн онд санагддаггүй. Хамгийн гол нь ухаантай эмэгтэй хүнийг хөндлөж чаддаг эрхэн таалагддаг. Заримдаа хайртай болсон хүнийхээ төлөө амьдралаа зориулна гэж бодохоор амьдрал дэндүү утгагүй юм шиг санагддаг. Чи тэгэхээр нууц самраг байх ёстой гэдгийг зөвшөөрч явдаг байх нэ? Эрч вэ, эмч вэ? Ханин сэтгэлд хүрхээргүй болсон үед нууц самрагтай болж хайрын дэндэд хагац чадахгүй дэ хурж бүр амьдралаа холбсон явдлууд зөндөөлд уулддаг шүү дээ. Нууц самраг бол хүний амьдралд сүйдэр шиг дагаж ирсэн хизээч хайч болдоггүй зүйл. Таны нөхөр чинь хувьцалтай муу байв л яах вэ? Секс бол хүний амьдралын нэг томоохон хэсэг. Хэрвээ нөхөр маань сексийн тал дээр муу мэдрэмж төрүүлээд байвал би шууд сална. Хүн секс хийхгүйгээр амьдарч чадахгүй. Зарим эрчүүд сексийн тал дээр хит мундаг хүн болох гээд эмэгтэй хүнтэй мал атхуустай харьцаж байгаа юм шиг аймар авир гаргаад байвал утгагүй. Аливаа орчин нөхцөл хүнийг ямар нэг гажбур зүйлд дасахтаа амархан байдаг. Ялангуяа шоронгайч нь хүнийг хүмүүжүүлэхээсээ үрдэж, хулгайч хүнийг улам хулгайч болгож, алуурчин хүнийг улмал хүн алхаж сургадаг гэлтэй. Мөн зарим ялтан орчин нөхцөлтэйгөө уялдаад гей буюу зэнхэр болох нь олонтой. Энэ нь төрөлхийн гажбур зуршил бус амьдралын хөвцөд олж авсан олдмол гаж зуршил юм санж. Эдэн жилийн өмнө өршөөлийн зарилгаар суллагдсан
Норжингийн бархас гэгч Библиэлдэр сайтай царайлагэрийг найз нөхд нь хүүхэд нугасгүй дуртай байсан бархас шоронд 8 жил сууж гарч ирээд цэнхэр улчгаж гэж ярьдаг үлж. Нэрэж манер шоронгийн нөхцөл байдлаас олж олдмол гаж суршилтай болсон бөгөөд эхнэр нь анхандаа түүнийг өргүүхэнд хайртай болжгож химээн гэнэхнэр төсөөлдөг байсан байна. Бархас шоронгоос гарч ирснээс хойш эхнэртэйг огт тавтайгүй гих бөгөөд хамт ял эдэлж байсан энх хамгалан гихч 30 гаруй насны царайлаг залуу түүнтэй байн гуулздаг аж. Бархсын эхнэр хажидмаа мань хоёрыг ихэнтэй галхамуд гэж ойлгодог байж. Тэгтэл нэг өдөр хэрэг биштгэн дэр. Хажидмаа шар хаданд байх ээжиндээ очихоор крэсэ гарах үед өөдөөс нь энх хамгалан гарч ирээд бархс гэртэ байгаа юу? Химэж. Хажидмаа түүгээр тоглом шоглом хийхээр шийдэж. Чиний хайртай залуу чинь гэртэ байж л байна. Гээд санаандгүй хэлж өргсөн байна. Тэгтэл энх хамгалангийн царай нэг л сэжигтэйгээр хөвсгийгэд явчихаж. Тэмээс хажидмаа мань хоёрыг гээ байж магадгүй гэж хардаж эхэлсэн бөгөөд. Хэдэн минутын дараа хашаанда сэмэрхэн явж ороод байшингийнхэн цонхоор хартал бархас энх хамгалан хоёр диван дээр суужсан учиргүй үнсэлцэж байсан байна. Үүнийг хараад хажидмаа гүн шоконд оржээ. Гэхдээ тэр хоёрыг эвгүй байдалд оруулахыг хүссэнгүй. Хэд эмээл 8 жил шоронд суусан нөхрөө үс ядаж. Арайчтай бархас минь. Чи ямар сайхан эр хүн бэлээ. Ийм муухай гаж зуршилтай болчихч гэжтэй. Чи яагаад намайг сонирхохгүй? Ийм хамгалан гэдэг энэ шаймэлсэн залууг сонирхоод байдгийн бэ? Гэж бухимджээ. Сайхан эр хүн муухай гаж зуршилтай болох шиг хөг юм байдаггүй болтой. Бархас үүнийгэ бадлах гэсэн айтай нэг найз та. Энэ Монгол ёстой дүүрч гэсэн ор юм. Нөгөө хүний ирэх гэж чинь хаана байна? Гадаад оронд бол гэй хүмүүс цуглардаг дусгай газар байдаг л гэсэн. Тэгтэл манайхан бэбийнээсээ айж сэрвэд ёстой зүрхээ зүсүүлчихсэн уулс юм. Гих зэргээр үг алдсан байх жишээтэй.